Дэлхийд номер 2-т ордог TCL брендийн энэ зурагтын дуугаралт, дүрслэл гэрт нь яг л хажуугаас үзэж буй мэт бодит мэдрэмжийг өгнө. Давгүй байгаа биз? Бас дээрэс нь энэ зурагт Black Friday-ээр аймар хямдарсан. Тэгээ яасан гэж танд дээрэс нь нэмээд Next Mebel-ээс тавилга худалдаж авах боломжтой 500 мянган төгрөгийн ваучерыг бэлэглэнэ. 500 мянга? 500 мянга. 500 мянга. Жишээлбэл, яг одоо таны сууж байгаа ор. Энэ бол дээд зэрэглэлийн тав тух. Онцгой өрөөнд байгаа тавилгууд Black Friday-ээр цөм хямдарсан. Тэгэхээр яасан байх нь вэ? Нэмээд танд Next Electronics-оос цахилгаан бараа авах боломжтой 450 мянган төгрөгийн ваучерыг бэлэг болгон өгнө. 450 мянга? Тийм ээ. 450 мянга. 450 мянга. 400 мянга. 400 мянга. 350 мянга. 350 мянга. 300 мянга. 300 мянга. 500. 550 мянга. Тийм ээ. Black Friday урамшууллаар аймар хямдрахаас гадна сонгогдсон загварын цахилгаан бараа тавилгын худалдан авалтанд 550 мянган төгрөг хүртэлх ваучерыг бэлэг болгон өгнө. Next.